Сайхан амралтын өдөр эхэллээ. Бид хоёрын одоо нэг 7 хоног амарна. Ер нь бол 3 сар амардаг юм байна. Тэгээд зөвхөн нэг шинэ ажилтай учраас 3 сар нэг дор амрахгүй гэсэн. Тэгээ одоо нэг 7 хоногийн өнөөдрөөс эхлээд ингээ амарч байна. Өнөөдөр ингээ бид хоёр юу хийх нь вэ? Та нар бас юу харна вэ? Ер нь бусад хүмүүс хэл жишгээр ингэж амрах санаатай байгаа 7 хоног. За, сая нэлээ унтж байгаа бослоо. Өчигдөр нэлээ орой унтсан. Одоо цайгаа уунаа. За, манайхан тэр энэ өглөөнийхөө цай бэлдсэн байна. Талх. Өрийн талх иддэг бид тэр эмээ уун. За, ингээд янз янзын юмнууд бэлдсэн байна манай хүн. Өглөөнийхөө цайг манай хүн бэлдээ. Оройн хоолыг би бэлддэг. За, манай нөхөр өнөөдөр энэ Mongolian barbecue гэдэг ийм подволк өмсөн байна. Энэ подволкийг болохоор бид тэр анх хурмаа хийгээд барбекюд бид нар юм идчихсэн. Mongolia, Mongolia. За, манай хүн ч бас юутай штэ, долгионтой штэ. За, энэ жил манай мод нэг ингэж ургаж байна. Хөөрхөн жижигхэн цэцэг шиг мод нь гарах төгчөл ах шиг нь улаалзган чавганы мод ингээд тайрсан байгаа манай хөө. За, одоо бид хоёр хаашаа явах гэж байгаа вэ гэхлээр нэг цэцгийн дэлгүүр ороод цэцэг авах гэж байгаа. Тэр нь болохоор маргааш нөгөө бид тэр нэг газар руу явах байхгүй юу? Тэр манай нөхрийн аавын оршуулга руу газар руу явна гэсэн үг. Тэгэхээр тэнд хүмүүс ойрхон болоо бараг л өдөр болгон шахуу тэр 7 хоногт нэг удаа ч юм очиод идэм байлээ. Тэгээ бид тэр чинь бараг 3 4 цагийн газар байгаа байхгүй. Тэгээд эмээгээс даалгавар авсан бид тэр цэцэг тариад юу явах хэвээр жоохон цэгцлэх ажил байгаа. Тэгээд маргааш тийшээ явна. Тийм учраас бид тэр цэцэг авах гэж байгаа. Тэгээ маргааш амралтын өдөр учраас цэцгийн дэлгүүр хаачихна. Тэгээд бас өвөрмөц цэцэг авдیں۔ Тэгээ тэрийг авах гээд одоо явж байна. Одоо хамт цэцгийн дэлгүүр оръё хэдүүлээ. За, энэ дэлгүүр ингээд жилийн өмнө хаагдсан. Тэгээд яагаад хаагдсан гэсэн чинь орлого орохгүй нэгээд тэгсэн чинь шинээр нээгдсэн. Би тэр эндээс цэцгээ авна. Тэгээ бас юу авах гэж байгаа. Хөрс авах гэж байгаа. За, энэ бас гоё цэцгнүүд шүү. Ийм цэцгнүүд байна. Энэ жил Монгол энд норвегт өнжих учраас цэцэрлэгийн гоё цэцэрлүүлье гэж бодож байгаа. За, энэ хөрс 5-ыг авал 400 гэнэ. Ийм их хөрс байна. За, ирж байгаад энэ гоё цэцэгнүүд авч тарина. Jag tänker där ute. Är det talar vi inte? Энийг kan det göra. Яа, энийг харин гадаа суулгах юм л гэсэн цасыг яахгүй л юм л та. Kanske vinter. За хөө. 17-ны баяр болох гээд ингээд юмнуудаа зарж байна. Ийм цэцэгнүүд байна. За, энэ чи ямар ч гоё цэцгүүдтэй. Ийм гоё цэцэгнүүд байна. Би одоо энийг тарьдیں۔ Ерөөсөө цэцэг нь гардаггүй ингээл байгаад. Тэгээ яг юунаас олдгийг сайн мэдэхгүй байна. Ийм баар янз бүрийн цэцгнүүд байна байна. Энэ одоо халгай бас их хөөрхөн харагдаж байгаа шүү ингээд. Орхид ой, энэ нэг манай цэцэг шүү дээ. Энэ. За, энэ орхиднууд байна. Миний асан сонио хөөрхөн цоохор юм тий. За, явж л энэ бид тэр. Ийм л цэцэг авлаа даа. Ийм цэцэг суулгах санаатай. Нөгөө өвөл хүртэл тэсдэг гэнэ нэлээ. Тэгэхээр за ингээд явж байна. Ой, нөр цитрон. Энэ нэг за энэ ч нэмэргүй байхад дээр уралж. Өө тэнэг бас нэг юм жимс шиг юм байна. За ийм юм байна. Ингээ. За. Олив. Олив нь. За, оливын мод байна. Den är väldigt speciell här. Энэ ч өвөрмөц цэцэг байна. Ser du det? Den väldigt speciellt. Ja, den var fin. Mm. За энэ ёстой гоё юм байна. Тэ. Энэ яасан царай муутай. Хөрвээ. Kanskje går inn nå, da. Jeg tror det er et skille med den glassveggen her. Ja, sånn, ja. Så her er det. Тэ. За энэ болохоор хөөх хэмжээ гоё цэцэг нь. Энийг хараач тий. Тэ. Ийм гоё цэцэг гардаг юм байна. За энэ болохоор гадаа цэцэрлэгжүүлэлт моднууд байна. Энэ бүндэлгээд ингэж засах юм байна л даа. А энэ жимсний моднууд байна. Шууд хамар битэрч явах чинь харшил өгөх гэж байна гэсэн үг байх нэ. За энэ юу вэ? А ийм шар цэцэг гарах юм байна. Манай Монгол нэг аг тайгийн нэг цэцэгнүүд идэг да ийм нэг яг тэрүүн шиг л санагдаж байна. За энэ болохоор юу вэ? Тийм Сварт Сурберг гэнэ Москва гэдэг нэртэй ийм жимсний мод юм байна энэ. Тэгээ энийг шиша бар гэдэг шүү дээ. Одоо манайхаас юу гэдэг билээ? Тийм компотнууд байдаг шүү дээ, тий. Энэ мод байна юм бэлэн суулгац. За энэ болохоор нэг юм туслах тоног төхөөрөмжүүд юм. Дэмждэг. Bare få igjen. Ja. Det er бэлий байна. Энийг жижиг юмнууд. За гаднаа ингээл суудаг л даа. Ингээл За нэг грилийн машинууд байна. За энэ бол нэлээд култ даан наран цэцэг биш үү? Наа тос байна, юм байна. Ийм гоё юм байна. Өөр дэлгүүрээ орлоо, ялааны алуур хүртэл юм байна. За бид тэр нэг ийм юм авлаа. Аа, kan du vise mig det var köpte du? Шово. Аа, нарны батарейгаар ажилладаг. Сайн байна уу? Сайн байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Зөнөө том шувуунууд үүр засаад идэв чи. Тэднийг айлгах чи 150 крон гэж байгаа юм. Nei, det er ikke det, tror jeg. Jo. Nei. Vi kan ikke bruke det 5 år, bare to Du kan jo vel ikke si det. За сэн эндээс нэг чихэр авъя гэж бодоод та. Байна. За бид тэр нэг хүүхдийн баяр дээр ирээ явж байна. Дангалзаан бас. Hva skal du snakke om i talen, Aksel? Ah, så gott. Ja.